Энд нэг янзанцын яриануд олон жил явж байна тий. Одоо иймэрхүү худлуун ховжив одоо хууль ёсны зүйлийг мушгиж байгаа юм дээр тайлбар өгөх надд бол цаг гарц байна. Гэхдээ асууж байгаа юм чи хариулъя. Ковидоор Улаанбаатар хотыг утаанаас салгах гээд 19-20 оны үйл Улаанбаатар хотын 35 мянга гаруй алба агчд ажилласан, өдөр шөнөгүй ажилласан, эргүүл тойрвол хийсэн, түлээ төлс зөөсөн, айл өрхөд одоо түлээ зөвшөөрөн гээд ажилласан. Ковидоор нийт төрийн алба агчд бүгд ажилласан. Засгийн газар шийдвэр гаргасан. Нийслэл иргэдийн төлөөчдийн хурал шийдвэр гаргаж төсөв өрөнгөө баталсан. Энэ 900 сая төгрөгийнч асуудал биш. Нийтдээ 1000 гаруй орон сууцыг эрүүл мэндийн салбар цагдаа онцгой гээд одоо энэ хүмүүст орон сууц 1000 гаруй орон сууц одоо хуваарилж өгсөн өнгөлтөө тий. Дээрээс нь нийслэлийн хэмжээнд бүх байгууллагууд засгийн газрын шийдвэр, засаг даргын шийдвэрээр ковид төлөвшөлтөө одоо ингэж одоо тулж ажилласан учраас урамшуулал гэж нэмэгдэл цалингууд олгосон. Тэрнээс энд амар сайхан хэн нэгний хөрөнгө мөнгийг аваад хууль бусаар зарцуулаад дур зоргоор хөрөнгө зарцсан асуудал байхгүй. Энэ бол иргэдийн хурал төсвөө баталдаг. Баталсан төсвийг засаг дарга зориултын дагуу зарцуулах үүрэгтэй. Ийм л асуудал. Яг харахаар одоо барьж аваад ингээд одоо дур зоргоороо тараацсан юм шиг ийм юм одоо яриад байгааг бол ойлгохгүй.